待たせてしまったな。危うく犬の餌にされるところでした。猛虎は倒した。安心しろ。休める場所を探してたんですが、佐護の西の海岸にある畑まで奪われてるとは思わず。戻ればよい。村は取り戻しておく。Ямар нэг юм харуу тань хоригдэггүй л байна. Тэр тань байна уу? Энд харагдахгүй л байна. Барчла. Абент. Би яаж битгүү? Ол тэрний. Барчла. Ah!
Уцаа дээрж мэдэн сэрэмжтэй бай. Араа мултарч чадахгүй. Этэр мөр байж таарлаа. Ногтаа! Дошо! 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 Гуртэн хамаас вэ? Гиндэн нүр тэрж вэ? Эртэн байгаа юу? Юм алгаа. Дошо! Эрнийг олцгой! Самурай, осоод үхтэл болгоно. Ямар нэг юм харгуу? Юм алгаа. Хан! Зүгээр дол! Эртэн байгаа юу? Энд харагдахгүй л байна. Ямар нэг юм харвуу? Юм алгаа. Хэртэн байгаа юу? Энд харагдахгүй л байна. Ушо! Дошо! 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 Ромчхот! Эхтэй болгоомжтой! Дошо! Хэм үхчэр бүл! Үхтэл бүл бүл! Дошо! Thank you.
Yeah.